Явсаар байгаад хүрээлт жоохон жоохон хүрээлт Бадргийн гүүр гэдэг Бадраг дээр ирсэн. Аа. Сайн явж байна. Сайн уу? Би түгээ. Оо, гар гар гар. Наа чи хүүхдийг чихээр аваад очив. За, баярлалаа. Нэрээ. За, баярлалаа. За, энэ дээр түлээний мод авсан. Говь Алтай аймгийн төр дээр. Өөр газар байх. Аа, очиод асуултаа. Наа чи тэр бол Буянт голын хөвөн дээр буудаг айлууд байна. За, бид Султанаад дүүргээд эндээс одоо юу явнаа? Баян-Өлгий явнаа. Тайрхан байна. Энэ ингээд бензин гоё газар байсан байна. Баян-Өлгөн аймаг гэдэг гоё юм аа. Ёстой том юм байна. Нүсэр юм биш. Баян-Өлгөн аймаг гэдэг нь гоё юм. За, баярлалаа. Тийм ээ. Юу амралтын газар байт юм ээ. Гоё юм. Ямар хоол захиалж байгаа хоёр? Аа, захиалж. Юм байна. Йоо. Хөөе, цэцэн дээр гიშгэж болохгүй шүү. Сайн газар ийшээ байна. За. Ороорой. 응? Гоё ийшээ юм биш үү? Энэ айгүй гоё юм байна. За ийшээ орох хэрэгтэй. Тийм байна. Энэ тэгэхээр цай идэн шүү энэ сурал. Энэ бэлдсэн шүү. Би энэ юу ийм том гэж бодоогүй энэ юу лээ Ховд голыг. Айгүй том юм биш үү? За бүргэд. Жинхэнэ юм уу? Жинхэнээсээ. Өө энэ хараа. За энэ аймар гоё юм Жинхэнэ байна. юм уу? Яг уламжлал одоо ийм бүргэдтэй болохоор зөндөө байгаа. Оо гоё. Энэ хараа. Энэ мануул байна. Мануул байна. Энэ үнэг мануул гэдэг юм. Энэ үнэг байна. Чоон байна. Оо энэ баавгай энэ аймар том эсдэг шүү дээ. Баавгайны нялсыг хараа. Энэ баавгайны нялс. Аргал. Аргалын юу вэ? Энэ байна. Энэ мануул байна. Энэ энэ юуны арга. Аргал юм. За энэ дээр үе юу шүү дээ. Эндүү шүү дээ. Энэ бүр 100 жил болсон. Оо тийм үү? 20 он. Оо тийм биш үү? 1920 он гэсэн. Мах хийдэг тэгэхэд. Аа. Дээр үе 1920 он гэж байна. Аа. Оо Уулын Оо гоё ха. энгэр. Аа янгэр үү? Тийм. Янгэр ямааных байна. Энэ ингээ янгирын юмнууд байна. Энэ үү? Тий. Энэ зүгээр нүуний юуны сүүл. Сарлагын сүүл. Сарлын сүүл. Энэ янгар. Янгэр ямаа.